Hi guys, Minecraft-ийн шинэчлэлийн тавтай морил. Тэгэд тайл дээр гарч байгаа шиг энэ бичлэгэн дээр би өсрөхгүй тоглох байгаа. Миний хизээж дарахгүй од гэдэг товчин дээр өсрөхөө тааруулсан. Тэ. Энэ бичлэгийг хийх гэж би 2 хоног үдсэн. Тэгээд 3 дахь хоног дээр арай гэж нэг юм ялсан байдیں۔ Мэдгүй би зүгээр үсрэхгүй байгаа гэж бодохоор тилтрээдсэн цаанаасаа. Тэгэл нэг бол тилтэрч гараад нэг бол тэгээд үхээд бараг 2 хоног өдөрчөнгөө суугаад байх юм. Өдөр 7-8 цаг суугаад тийстэйч нэг арай гэж тосгсон бэ tie. Байнгын үсрээд явчихдаг үндэ яг ингээ үсрэхгүй тоглоно гэхээр бүр амар тийлттэй юм билээ санаасаа. Тэгэд яаж дээшээ гарах уу, блок руу гарах уу гэхээр шат ашиглан эсвэл шал ашиглан. Шал гэхдээ стат. Тэг, шат ашиглан эсвэл шал ашиглан. Амар ядаргаатай. Гэтэ энэ рекордыг хийж байгаад би хангалттай дасцсан байсан. Өмнө би бараг 10-20 удаа үгсэн баг. 10-20 удаа үгсэн. Тэг нэг бол Fortress нь алдахгүй, нэг бол Stronghold нь алдчихад Portal нь алдахгүй. Нилээ их юм болсон. Тэгэд уу speedrun биш юм чинь гэж одоо илүү дутуу юм цуглуулад, нилээ хоол цуглуулад. Уул нь би яг анхын бичлэгийг хийж байхдаа юу яа гэж бодчихсан. Нөгөө яг хардкор эхэлчихсэн шиг виллежтэй газар төрөөд биш виллеж тэнтэй виллежтэй газар төрөөд тэгээд Fortune 3 Looting 3 олжгаад Diamond Armor нэгээд тэгээд ялъя гэж бодчихсон хоцгой уулт. Тэгээд би 2-3 удаа тэгж үтсэн гэсэн чинь тэгээд мэдхгүй яагаад ч юм хоцохгүй байсан. Тэгээд дургуун өрөөд дунга 2-3 цаг одоо 2-3 цаг жишээ 1-2 цаг мод тайраа яваад байна гэхээр амар дургуун үрээд тэгээ за арай арай гэж дээ зүгээр тоглоё. Гэтэл лахал баах мод хэрэгтэй л бас шал ихэд. Тэгээ виллеж өөрөө байг болохоор сум хийх гээд бахан гравл аваад би YouTube-с имчлэгийн санааг авахгүй бодцгээ залуугаас өсрөхгүй тоглож байгаа харах YouTube-ийн үсгэд амар амархан санагдчихсан байхгүй юу. Зүгээр л өсрөхгүй тэгэл явж байгаа газраас лайв тавь явчих штеп гэе бодоод өөрөө хийгээд үтсэн чинь надад бүр амар тилттэйс. Тэг бүлдэг ч юм уу гэж бодоод тэг заа нэгэнд ихэлсэн гэе бүр баах юм бас. Төмөр армар хог л тав. Гэтэл даймонд олох гэж цаг гарan болоо. Тэгээ баах мод төрчөө явжсэнс. Зүгээр төмрийг өйтсэн дээр юм билээ. Агуураа орчоод тэндээсээ гарах гэж аймар л байтай. Тэгээд би тэр дээр охтой бүр аймар их мод аваад аймар хью аваа явуулсан хгүй. Аймар их хоол нэг юм. Тэгвэл нэг агуураа орчоод нэг мөсөнд там руу орчоод тэлчээд буцаж гарч ирэхгүй бол агуураа орчоод буцаж гараад тэгээ буцаад агуураа орно гэхээр амар ятгаатай бүр. Тэгээ нэг ахад саяны агууд тэгэж дуусаад тэгээ нэг бүр нэлээд гүнзгий явчих агуу хай гэсэн ч амалтдаггүй тэгээ за арай арай доош оохоо чи гэж бод. Нилээ амхаж ухаж нэг юм анга болсон байт юм аа. Гур байнгын рекордо шалгаастай. Аа тий, үсрэхгүй гэхээр критикалтахгүй хамгийн лайтай нь. Критикалтаад нэг скелтоник бараг сүхээр нэг юм уу хоёр цогт. Хоёр цохон л та. Тэгээд үсрэхгүй болохоор 3 4 цохон бүр амар ятгаатай. Тэг би яагаад сэлэм хийгээгүй юм? Би ухчин гэж бодчихсон л да энэ дээр. Нэг амар юм бодохгүй. За одоо
хэл үхүүл тэрэл үзгээд бодоо явчихсан. Энэ алтнууд их цуглуулад хэрэггүй байсан дөө. Тэр пилежрууд надаа ерөөсөө ойлгохгүй. Трейд өгөхгүйс. Нилээ их цаг дэмий өрсөн мэл. Энэ бичлэг гол нь 3 цагийн бичлэг л болсон. 2 цаг гар ингээд юм уу? Энд дэр би ахаа салгасан ёо. Зүг зүгээр 100 хэв гэж байжсэн чи крипер унж орч утгач. Энэ нэг 2 цаг хагас ч юм уу 3 цаг морон цагийн бичлэг болсон баха. Тэгээд тэрийг энийг зөвхөн энийг хийх гэж би бүр 3 хоноос удаасан. Төөрөг нэг яг амар тайку тоглох байх гэж бодсон ч тайку тоглохгүй юм билий. Яг энэ дээр ухаарсан. Тэг ядчихэд л би шилээ хаглаа ийцэн. Юм хардгу. Ингээд инвентаригаа нээгээд нэг юм олох гэхээр би юуроосоо олдгоо тэрийг. Баах юм болсон мэт юм аа бүр. Доороогоо блокудаа өөр блок тавьж байгаа шахаа гаргаж ирээд байж болт юм билэ. Би тэрийг мэдсэн чиш. Нэтр портал уулсан 1 минутын доторх юм байна. Мэдээгүй би зарим хүмүүсийг хараад тахаар юу яагаад гэм билээ. Лава зөөгөөд хажууд нь ус тавиад, лава зөөгөөд хажууд нь ус тавиад, мэдээгүй тэр амар цаг үрт юм санагдав. Хүн хүний өөрчлөлт багтал гэтэл. Энэ усны клич бүр амар ядаргаатай. Усаа тавьчаа буцаага авчингууд авхагдсан гэж харагдаад байгаа нэг үүсэх нь авхуртаагүй дий тэр бүр амар тэлтнэ. Тэгээд хамруу орсон чинь ахял басаа басаалт байна. Энэ байон бүр арай л тэнд дурхог нь ёо. Наабар хамруу орох болно цаачт юмс. Тэгээд үсэрчихтэй ч ойлгохтой явж чаддгүй байом дээрээ үсрэхгүй явахаар бүүрлээ юм л. Тэгэд би чулуун слайп хийж явахгүй эвдэр шатаадсан. Мат слайп бод. Хоёр каст хийчих шиг. Тэг пилэж гайгүй сум олоод авчи гэж бодсон чи надаа нэг цөөх хитэн сум яг 3 юу гэсэн баха эндер перл гэсэн баха амар хогийн трейд гэсэн тэгээд трендрэ нэмээд харах гэсэн чинь миний компьютер бүр гацаад боо юм болоод тэгээд нэг та 3 пирл гэсэн. Үнч би ч ойлгохтой алхалтаа байгаа юм хэвчээ. Ингээ нэг юм ухаа доош орчих юм бол гарах гэж ийм там юм бүр. Энэ над руу ягаад ярээдсэн би юу ойлгоог. Зүг зүгөрөөжсэн хинт дээр савчсан. Тэгээд он тойрч явахаас ахгүй үрээ дээшээ гарчаа доошоо бууна гэж бодоод үрээ. Тэгээд зал зүгээр тэр чихт нь очий гэвэл. Бараг нэг уул уурчих юм. Тэмүрхөө мухаж гарсан баха. Төмөр пикакс эвтрээд ахаа нэг хийх гэсэн чинь би төмөргөө болцсон юмсан.
Тэгээ чулуун бикаксаар ухаж гарах гэж бүр бөө юм болсон шүү. Алхтаа төмөр авах хэрэгтэй байсан гэл. Тэг тийш гарч Fortress эс. Амар атстай. Инча уугийн би яг сахарг байсан юм шиг санагдаад син үхчих юм шиг санагдаад тэгээ шууд нөгөө pillager сасан fire potion уугаад fire resistance potion антай ялахгүйсэн шалтгаан нь бас түр нэг хаяа бүр ингээ амар хогийн fortress уу таарад Seed spawner ерөөсөө алдахгүй гэсэн мөртлөө битүү витрүүдтэй витр скелетонуудтай тэтэрэн намайг бүр алах гад. Яг хэрэгтэй үед хэзээ ч олддоггүй мөртлөө ингээд ямар ч хэрэггүй үед мөн бүндэ гарч ирсэн. Нилээн зовс. Тэгэд би орж ирсэн газраа хайсан чи орж ирсэн газраа олоогүй. Хамтай байл энэ ч юм бас ёо бүр ахич хизээ чи юм хийхгүй бүр ёо үсрэхгүй байх юм бол бүр цаанаасаа л тэл тахгүй юм билий яадаг чис тэгээд нөө координат тавьчих авсан юм болохоор баахан нейтрак удаа 50-50 явж чинь бокс дээр очилт юм да. Уус нь ирсэн замаараа буцсан байсан бол амарлах байсан баг. Гэтэл би ирсэн замаа ерөөсөө олоо. Уус нэг хөөрхөнд тэмдэглэгээ энэ 50-д орсон юм фокус руу. Тэгсэн чинь тэрийг олохгүй. Би ер нь юм олох сан амар муу юм биш. Би буцаа портал олох гэж бөө юм бас. Оо явчих чит координат нь таарад байдаг. Тэсэн мөртлөө би портал олдгоо. Тэгэд өмнө нь инчээ байснаас хандгуу. Хаша яагаад яаж явсан юм өтрэ. Тэнгэр дэвсэн чи миний планкууд биш э слайпууд үз таарад. Энэ миний хорсон пилэж байж л гэдэг нь. Нихт пилэжер надаа ерөөсөө ойлгохтой төр идэхгүй байсан. Хоёрт би тамд ерөөсөө уутмааргүй байсан. Гуравт надаа алт болтохгүй байсан. Дөрөвт би чулуун пикакстай байсан. Тэгээд зүгээр overworld руу очиж гээд пилэж болоод тэгээд villager-тэй гээд трейд тэгээд нүдээ олчих гэж бод. Ender pearl олчих гэж бод. Ender pearl ч нүд биш юм биш үү? Soft юм биш. Stupid. Тийш явах гэж гарах гэж ийм юм зовлонтой. Жирийн ухтгаас 2 тавь 2 тахин том ухаан. Тэгэд нэг ухаад слайп тавиад ахич нэг ухсан дээрээ гар цогсоод амар итратын. Энэ 8x-ээр хурдлуулсан байна. Энээс 8 дахь удаан гарсан. Тэгээ бүр баахан тинж явч нэг юм вилэж болт юм аа. Бас нилээ л удаа явсан. Наван тэндээс гарч ирэхэд чинь шүн болж исэн одоо өдөр болж шít. Бараг нэг 10-аад минут явсан баа. Тэгсэн чинь азар фай биш ээ. Оо ямар смит гэдвэл. А плэк смит гэж тараад вилэжт нь. Тэгээ тинчэн хамгийн гоё саадл байсан. Имэйл. Би эхлээд тэрийг хараагүй. Дараа нь тэгээд хараад үзсэн чи. Үс юм биш. Ингээд тоглоом амар амархан болчихж байгаа байхгүй. Мөртөө өвсрэхгүйсэн гэсэн мөр зүгээр нэг блок руу шууд дэшээ гарчдаг болохоор. Ер нь эхнээсээ баг зүгээр виллежтэй газар төрөх гэж үзээ тэгээ саадл болохоо явсан юм шиг амар байсан гэж бодсон. Тэгэл байнгын эдгээрээ таах мод тайраад виллежтэй мараад битэн алхав.
Энэ ч байнга их юм дөө. Ха? Скот Бендермен алмааргүйсэн, үсэрч чадахгүй, үсэрч чадахгүй гэхээр чи комбод чадахгүй гэсэн үг. Тэгээд Эндерменийг алахын тулд нэг өөрийгөө хайрцаглаж, тэгжээч нэг алах хэрэгтэй болсон. Тэгээд бүр тэрний амар лайтай санагдаад. Тамд бол үнэхээр утмааргүй санагдчихсэн. Би тамд өмнө зөндөө өгсөн. Тэгээд 2-3 хоног трейд хийчихээд явж явж нэг юм уу татсаад хангалттай Эндер Пюрлтэй болоод. Тэгээд Village Boss-ны хамгийн гоё юм би эндээсээ сумаа авчиж болно. Тэр нь хамгийн гоё байсан. Энэ crossbow-ыг бил ашиглаж чадахгүй юм лээ. Бүр амар тэнэг идэлээ. Амар удаан цэвэглэн тэгснэ ямар ч баримжаа байхгүй. Ингээд өвчсөн чинь морт харт юм аа. Азар. Тэгээд имэлтэрсэн болохоор морь олж байна. Олж унаад ч явах, сургаж байна. За ол. Миний ил ам яачаа. Мортоо болохоор баг 2-3 дахин амархан байна. Мөргүй байсан бол би бүр strong call-ыг олох гэж. Ахаал баг нэг цаг болсон. Нилэн хаал байсан ч гэж. Тэн мөрн маягтай гэлгүй. Strong Cold-ийн хамгийн гоё юм нь бүх юм шаттай байт юм билий. Начиг үсрэхгүй үнд зориулсан. Ингээ бүгдээрээ шат эсвэл лаптай байгаа. Юун дээр Strong Cold-д ямар ч илүү дутуу юм ашиглаагүй. Слап ашиглаагүй. Тэр нь хамгийн гоё юм. Эн дээр би зөвхөн миний морил дэмэж хох авах байх гэж бодсон чи би бас авт юм бэлээ. Тэр нь хухсан чи өөрөө бүг орсон ш. Би нөө буруу ухаад орчих магадгүй буцаж гарч ирээд явах юм хэрэг болж магадгүй гэд морио хамгаал биш ээ. Хадгалж байна. Эс нэг баг ийшээ тийшээ явчих нэг маяа гэж. За яг энэ доор байна да гэж орсон чинь байхгүйсэн. Одоо 40 дээр явж байгаа. Тэгээ зомби дугуурах нь за яд чийшээ биш маа дөөж дод. Зомбиг нь хайгаалсан хайгаалсан. Гарсан ч анхгүй байж тарт юм аа. Яа, ихуухан төмөр л авчих уу юм бэ? Энд миний пикакс сахиж өвдөрөх гээд сүх хоёр. Ер нь л анхнаасаа л нэг ихуухан төмөр мөмөр авчихад байсан юм л. Гэт стронг болох гэсэн байт юм аа. Ихдээ портлын болох гэж 30-40 минут явсан баха бар. Бас тэгээ хамгийн тэнэг би нэг газараа тойроолгүй гэдсэн. Тэгээд ийшээ тийшээ илүү дутуу ухаж нэг тэнэг нуугдсан хаалга байсан мэлээ. Нуугдсан хаалга амар балай. Тэ хоёр номын сан нэг газар байсан тэр намын гоёс. Fortune 3 бүр хайгаа тайгаа дооллоодгүй юм энэ ч байж дээ юм аа. Тэд дайтерчнийг надаа хэрэггүй байлгүй гэж одоо энэвс ахаад нэг юу руу орсон чинь номын сан руу орсон чинь
piercing дүрхтэй юу байсан. Тэгээд яг энэрийг нэг амар тоохгүй учраас зүгээр нь алсныхан торнуудыг аваад ор хийчихээгээд би village-с торнуудыг авах байсан юм лээ. Тэрийг амартсан. Тэгээд энд дэсэн алсны торнуудаар нь ор хийхгээд явчихсан чинь энэ ч бас chest үлдсэн юм лээ. Би тэр энэ хараагүй. Тэгээд power дүрхтэй ном биш. Тэгээд ном сумдаа хийчих гэж дод ахиж баахан майнийгээд баахан цаг үрээд гэхдээ ашигтай л байсан л та. Тэгээд шууд доошоо агуутай холбогдсон байсан болохоор хитэн төмөр олж аваад Power дүрхтэй ном сум тай байсан болохоор арай амархаасан байхаа Ender Dragon-ыг. Тэгвэл би бүр ерөө сонгохгүйсэн Ender Dragon-ыг. Шилгүү тэгээд нөгөөдх нь ийшээ тийшээ гачин гачин хөдлөөд юу нь бол нэлээд гоё номтой болсон. Power дүрвтэй, Infinity тэ. Тэгээд Unbreaking 3-тэй. Unbreaking 3 яах гэж хийсэн би бүүмэд. Тэгээд нь Crossbound Piercing 4 үйсэн чинь тэр нь ямар ч ашиггүй юм бэлээ. Би үүний тэр crossbower хизээч хонохгүй юм бэлээ. One hour later. Бараг цаг хайж явж явж нэг балаа хаалгын галал. Тэгээ доошо буусан чинь ашиггүй нэгэн портал эдийн. Баярлсан гэж энэ дээр ёо бүр. Нэг гоё шууд ингэ нэвтлээ гарчдсан юм билий. Сума дараа нь авч болно. Тэр нь гоё юм биш. Тэгэд хардкор гүшим чи үхэж болно. Тэгэд юмиг яаж мэдгүйгээд ороо тавьж респаун поинто тохируулаад тэгэ замдаа олсон баах юмнууд ашигтайгаад хоолнууд ашигтайгаад би яг нэг өмнөх орлогууд дээр End Dragon дээр үхчихэдсэн аахгүй. Тэгээд үхчихэд ор байхгүй. Бүр нөө анх ихэлсэн гадраа төрөөд. Тэгээд энэ удаа хаширлаад ор тавиад орч байгаа нь энэ. Улам slow falling potion уугаад орчих гэж бодсон чинь би Fortress-с Netherwar давхаа мартсан мэлээ. Тэгээд заасаа одоо өнгөрсөн гээд ямар буцаад Netherwar руу явах тань ш. Банк рекорд шалах бол нэг рекорд хийгээгүй л тэгээд баахан тийлт. Тэгээд хамгийн зүг нь би авторнад юмнуудаа үлдээж байгаа ингээд бүх пэс слабуудаа үлдээгээд явцсан юмс. Өөрөө цагийг идэл. Энд чи бүр амар сандарч ирсэн ёо. Ахиад үхчүүл бүр ингээд дахиад 2-3 цагийн юм бичэн тэгээд ёо гэж бод. Би баг 2 өдрийг тасрахгүй бичсэн. Өглөөний 10-10 гэж эхлээд өрөө нэг 8-9 үе дуусаад тэгээ би ерөөсөө хочихгүй байсан хамгийн амт. Өө би энийг нэр Illumina-гаас сурсан. Ингээд Obsidian тавьчаад Obsidian-д тулаад ороо тавиад иж болсон юм лий. Гэтэл тэр Illumina-гийн сүүлийн speedrun-ыг үзсэн чинь 5 ороор Ender Dragon-ыг авчихсан. Би тэгээд нилээг оролдож үзсэн. Хэзээ ч би 5 ороор авахгүй юм лий. 5 байтугаар би 9 ороор ч алахгүй байсан Ender Dragon. Шумнаа яаж тэгж алаад гэсэн бүү мэд. Өөрөө ярихтаа болохоор 4 ороор алдах гэж яриад байгаа юм байна. Тэгэхгүй би гахс. Би 10 ороор тавиад алахгүй байна. Яаж 4 ороор? 4 ороор алаад байгаа юм байна. Энд чи фейл. Би буучраа гэдгийг анзаараад юмнуудыг харвар бүлсэн чинь.
энэ crossbow бол хог юм билээ. Би нэг шил байхгүй, харахгүй. Тэгээ дэлгэцрүүгээ тулчаар өлөгтэй keyboard юу гэдэг янз төвшөө. Орлт. Оо, keyboard маань зэрэг өлөгтэй өдөрчдөг юм. Тэгээд юм гараадсан хай болсон. Streaming нэр Ender Dragon-ыг сэлмээр биш сүхээр алтан амлах юм байдаг гэсэн. Тэгээ би сүхээр алтан гэж байна. Хитэж ондгоноос би бүр баг 10 харавч ич нэг онжилсан. Сүлтээ өөрөө ч уурах шиг. Нэг оор байсан тэгээ санамсргүй устгайц. Устгайц санамсргүй ч байхгүй. Ender Dragon дээрээс нь дараад. Ингээд 4 5 ороор алдсан юм да Illumina-гийн бичлэгийг үлсэн чинь. Ингээд нэг юм 3 хоног хүлээсэн мөч ирт юм а. Ender Dragon-ыг өсрөхгүй яасан бэ? Тэг энэ үед үсчихсэн ганц юм болохоор өсрөх л гэсэн. Тэг яаж ч өсрөхгүй болохоор критикалдахгүй, хурдангүй өөхгүй амар хогийн бүр. Тэгэд арай гэж нэг юм өсөрч ийн. За тэгэд төвчлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээд иймэрхүү челленж энтер орохлоор subscribe дараарай. Тэгэд дараагийн бичлэгээр уулзъя.